Харин энэ жил үлдсэн 6,000 айлыг тогт цахилгаантай болгохоор төлөвлөжээ. Өнөөдөр Сонгин хайрхан Баянзүрх дүүрэгдэх олон жилийн турш эрчим хүчний гачигдалтай амьдарсан зарим хорооны айл өрхүүдийн тогны асуудлыг шийдвэрлэлээ. Нийслэлийн Сонгин хайрхан дүүрэгт огт цахилгаан эрчим хүч хэрэглэж чаддгүй хамгийн олон өрх айл байдаг байна. Тус дүүргийн 22 дугаар хорооны нутаг дэвсгэр тахилт орчмын яг энэ суурьшлийн бүстэл гэхэд оршин суугчд нь 5-8 жил амьдарсан хэдиж эрчим хүч ашиглаж чадлгүй үдийг хүрчээ. 64 дугаар голомж гэж алдартаа нэг 300 ач хүрэх айл одоо 10 гаруй жил болж байна да гэрэлгүй. Айл айласаа нэг аацны торшны мавсан одоо хөрөг хүлдөөгч гэдэг нь энэ тэнд айлууд тавьдсан телевизор гардгаа нэг 21 лааны гэрэлшгийн бивнээс авсан юм л юм та байгаа юм. Айлас одоо нэг 800 гаруй метрас авдаг. Тэгэл нэг лааны гэрэлшиг юм амьдэрдэг байлаа. Нойт намар гэрэлд 500 айлын үрэл тавигдсан. Одоо тэгээд харин шон нь ерөөс ардуур явахгүйс одоо тавьж эхэлж байна. Би бол их маш их ойрлж байна. Урд засгийн газрыг муу хэлж байгаа юм шиг. Тухайл хийвэл хийчих лээсэн. А би нэг юм бол бас салгахч байгаа хэлчих заяа юу гэхээр Ондрмаг шон гараад нэр дорн тавьсан. Бас үний одоо энэ засгийн газар гэдэг юм уу энэ хийсэн үний эмийг бас хэлгэсэн. Сонгин хайрхан дүүргийн хэмжээнд гэхэд төсвийн хөрөнгө оруулалтаар энэ онд 11 хорооны нийтдээ 2500 гаруй айл өрхийг цахилгаан эрчим хүчээр хангах ажлыг ийхүү эхлүүлжээ. Барилга угсралтын ажил 6-р сарын 9-ний өдрөөс эхэлсэн байна. Улаанбаатараас сонгосон гишүүд манай их усрийн нас төсвүүдээр тавьсан төсөв мөн гिचнээ хүн төсөв байгаа ч гэсэн Монгол Улсын засгийн газрын зүгээс улсын хурлын зүгээс бас энэ одоо Улаанбаатар хотод амьдарч байгаа ард иргэд маань одоо гэрэл цахилгаанаар бол заавал хангах хэрэгтэй гэж одоо ажлууд нь хийгдэж байгаа маа. Ямар ч юм бид нар хоёр үе шаттайгаар эхний ээлжинд нь одоо өнгөрсөн 2016 оны 10 сард гэхэд эхний одоо 300 гаруй айлаа бол эрчим хүчтэй болгосон. Гэт энэ одоо богино хугацаанд өнөөдөр яг 10 сарын дараа бид өнөөдөр 2450 айлыг одоо эрчим хүчээр бол одоо асуудлыг шийдэж байна. Харин хамгийн олон хүн амтай Баянзүрх дүүргийн хувьд 320 мянган иргэн 28 хороонд амьдарч байгаагийн 80% нь гэр хороолт байдаг юм байна. Баянзүрх дүүргийн аслагдсан байршил буюу 21-27 хорооны нутаг дэвсгэр дайр их орчимд 1050 өрхийг эрчим хүчтэй болгохоор ажиллаж эхэллээ. Тус байршилдах зөвшөөрлөгөө болсон айлуудын асуудлыг шийдэх шаардлагатай байгааг хэлж байна. Газаргийнхаа гэрчлэгээ зөвшөөрлийг авч удаагүй иргэд бас олон байх шиг байна. За тэгэхээр газрын зөвшөөрөл гэхгүйгээр ямар ч үсэн бид нар тог цахилгаантай болгоё гэж байна. Иргэнийх нь үнэлгээг нь гэрээг нь нээгээд дараад нь тэр одоо газартаа болох газрынх нь асуудлыг шийдэх асуудал бол нийслэл дүүргийн асуудал энийгээ бол дүүргийн нийслэл шийдэе явах хаа. За цаашдаа бол өнөөдөр энэ Улаанбаатар хотыг тэлж байгаа нөхцөлд бид нар энэ ганц уудын ойролцоо амьдарч байгаа энэ айл иргэдийн газрын асуудлыг шийдвэрлэх чиглэлээр одоо нийслэлийн засаг даргатай хамтран баг гарган ажиллаж байгаа. Энэ асуудлыг ер нь бол цаашдаа бид нар шийдвэрлэхийн төлөө ажилланаа гэж бодож байна. Гэр хороолын айл өрхийг эрчим хүчээр бүрэн хангах ажлыг 38 компани гүйцэтгэж барилга угсралтын ажлыг хийнэ. Өнөөдөр Баянзүрх дүүргийн 21-27 хорооны 42 айл өрхийг эрчим хүчтэй холбох ажлыг гүйцэтгэлээ. Аз жаргалтай Улаанбаатар хөтөлбөрийн хүрээнд